хэрэгцээ онцгойг нь сурлаж байгаа. Нэмдэр цайд шадар сайдын орон тулсын онцгой хэмсгийг ахилж оруулж байгаа учраас намайг энэ хэлэх үгийг хэлээрэй гэж өргөс. Эрхэм их хурлын дарга, эрхэм гүчүүдээ, хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуулийн 93-2 заасны дагуу Монгол Улсын Засгийн газраас Монгол Улсын хөгжлийн 2022 оны төлөвлөгөөний төслийг боловсруулж Улсын хурлд өргөн мэдүүлсэн билээ. Монгол Улсын урт дунд богино хугацааны хөгжлийн бодлогын баримт бичигтэй уялдуулан Монгол Улсын хөгжлийн 2022 оны төлөвлөгөөний төслийг боловсрууллаа. Монгол Улсын Засгийн газраас 2021 оны 5-р сарын 5-ны өдөр өргөн мэдүүлсэн Монгол Улсын хөгжлийн 2022 оны төлөвлөгөө батлах тухай Монгол Улсын их хурлын тогтоолын төслийн нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлэх, бэлтгэл хангах, санал дүгнэлтийн төсөл боловсруулах үүрэг бүхий ажлын хэсэг болон Эдийн засгийн банкны оройн хуралдаанаар хэлцэн дэмтсэн зарчмын зөрүүтэй саналыг нэгтэлж тогтоолын төсөлд тусгасан болно. Ингэснээр төлөвлөгөө хэрэгжүүлэхэд нийт 11.3 их найт төгрөгийн санхүүжилт шаарддагаас улсын төсвийн хөрөнгөөр 2.2 их найт төгрөг, орон нутгийн төсвийн хөрөнгөөр 126.3 тэрбум төгрөг, гадаадын зээл тусламжаар 2.7 их найт төгрөг, төр хувийн хөвшлийн түншлэлийн хөрөнгө оруулалтаар 6.3 их найт төгрөгийн санхүүжүүлэхээр төлөвлөсөн болно. Төлөвлөгөөний төсөл нь нийт 6 бүлэг 23 зорилттой ба 300 арга хэмжээг хэрэгжүүлэхээр төлөвлөлөө. Монгол Улсын их хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын хөгжлийн 2022 оны төлөвлөгөөний төслийг хэлэлцэн шийдвэрлэж хүсье. Баярлалаа.